За, сайн байцгаана уу манайхаа. За, тэгэхээр энэ удаагийн бичлэгэн дээр та нарын сайн мэдэх анх Grow Garden гарч ирсэн шүү дээ. Яг энэ хүү харагдаж байгаа Grow Garden. Тэгэхээр нэг би бол энийг яг хэзээ гарсан гэдгийг мэдэхгүй. Ямар ч тач 3 4 хоногийн өмнө ер нь аль тоглож эхэлж байна. Тэгэхээр шинээр гарсан Grow Garden байгаа. Grow Garden 2 гэдэг, Grow Garden 2 гэх нэртэй юм байна лээ, guys. За, тэгэхээр би одоогоор нэг 3 4 хоног тоглосны нэг юугаар л иймэрхүү л нэг хөгжсөн гэх юм уу та. Энэ бол ер нь бол тийм байдаг л жимс болон моднууд юм байна лээ, guys. За, blueberry тэгснээ tomato tomato те. Энэ одоо apple гэх одоо ер нь бол өмнөх Grow Garden-ийнхаа арай өөр өнгөтэй, guys. Тийм. График, дүр зурагтал эдгээр нь бол шал өөр. Тийм, тэгэхээр бол ер нь бол өөр байгаа байхгүй тий, guys. За, ямар ч тач тэгээд манай Grow Garden ингээд эхэлж байгаа. За, орой болохоор нэр энэ чинь, guys, яг Steal a Brainrot юм уу, яг Brainrot цунами шиг ер нь бол бие биенийхээ юмыг хулгайлдаг юм билээ, guys. За, би gas нөө gas юмаа зарчаад хулгайлъя да, guys. Тэгээ бүгд нэрээ гоё хулгайлах юуроо явцгаая, guys. За, go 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 go. Миний михас хулгайлж тий. Ямар ч хамаагүй хүний мөх ер нь бол хулгайлж болно гэсэн үг. Яг одоо бол миний мөнгө 17,100 байгаа юм байна. Тийм, тэгээд одоо за bamboo бол мэдээж авъя. Bamboo бол яг тоглоомын за pineapple, за cactus, mactus гэх ер нь шинэ юмнууд гараад яана миний мөнгө, guys, дуусчлаа. Тэгэхээр бүгдээрээ газ хэдэн хэдэн юм зараад тэгээд газ тэр кактус хоёр ширхэг кактус 5000 гэж тэгээд тэрийг газ авчаа тэгээд газ бүгдээрээ тарьцгаая. Авчмаар энэ, guys. Энийг 2000 юу өгч хүүхэд байхгүй. Энийг авмаар хамаа. Oh shit. За guys, гацсан шүү сая. Сая манай интернет гарч уу эсвэл жоохон Roblox error заасан болов да. За, одоо нэг зараад бүгдээрээ ашигаа үзнэ. Окей. За, seed seed seed. За, нөгөө кактусыг авмаар байна. Окей. Хоёулыг нэг авч. 400-өр тэгээд төлөв blueberry strawberry ямар ч бүгдээрээ анхнаасаа л эхэлж байгаа юм чинь яг ер нь анхан шатныхаа жимснүүдийг жимс ургамлуудыг ер нь авч ижил ер нь цаашдаа томорно гэсэн үг. Та нар ч мэдэх байх. Зарим тэгээ өөрсдөө бэлэнчлээд хүмүүсээр ер нь юм хум гифтлүүлээд байдаг. За, тэгээ shovel you have no props гэж юу юм, guys? Йоо, мэдэхгүй юм аа. Йоо, би ядж байхад Roblox тоглох болохоор энэ чинь Мексик хэлтэй юм аашээ. За, окей, ингэсээр байгаад л явна да. Чи бид нар юмаа тарьсан билүү? Тариг байгаа лөө? А за, тариг байгаа ш нээрээ. За. За, энээр ингэж тавихгүй бол ер нь харахгүй шүү сайн. Анзаарахгүй. За, алив. Эч айгүй олон гой сонголттой те. За, гэр мэр дээр очиад sprinkler дээр хийх юм болоо те, guys. За. За, эсвэл энэ үү? Ийшээ тарих юм шүү. За, энэ ёстой гоё том болно. За, одоо шөнө л ер нь бид нар ер нь их юм хулгайлах болж дээ. Маш их юмыг хулгайлна гэсэн үг. Энд юу юм хаашаа? Pineapple гэдэг байгаа тий. Аа, хам боргоцой guys. Ер нь айгу төстэй харагдаж байна. Grow юм Grow Garden. Ер нь Grow Garden мөн guys. Гэхдээ Grow Garden 2 гэдэг байгаа юм чинь тий. Grow Garden 2. За, дараачийн энэ хүнээс одоо энийг хулгайлна. За, энэ нэг аймар том мөөг байна. За, бүгдийг нь зарна. За, тэгээд ямар нэгэн хямдхан ч хамаагүй юм гарсан байхаа. За, гарсан. Энээс аваад за тэгээд дахиж өөр мөнгөө нэмээд ер нь цаашлая та. За. Одоо шөнө болчих. Пүү, fuck. Fuck this game, guys. Бүр баахан coconut. За, яг шөнө болохоор би яг энд байж зэ. Тэгээд бүгдээр steal хийн заяа. За, хулгайлах. Бараг л steal brainrot тэхүү. За. Чи надад тэр бүрний бүүдээ өгч тэхүү. Би тэр чи хулгайлаа. Аа, ёо, энэ зурган дээр байгаа хүнийг нь өөр картны эзэн байна гэж харлаа ш. За, бараг миний картнаас бараг хулгайлаад байх юм байна уу, guys? Би ямар ч энийг авчнаа. Бид нарт айгүй ашигтай. Ёо ёо ёо, энэ ямар сонин. Ёо, унаж мунаад хой хой. За, өшөө би авчи заяа гуйж. Өгсөн бол өгнө штэ тий. Эр хүн эр хүндээ хайртай. Үзэгчтэй бас гивэ хиймээр тий. За. За, илүү. Айгүй гоё ашигтай л үүнд орох жимснүүд байна да. Coconut. Coconut бол ер нь анх тоглож байгаа хүмүүст бол аюул сайн байдаг. Өө shit. No no no. За галз галз галз. Харанхуй болцоо. Өө болоог аа яг болох чинь бараг guys болох чинь ямар муухай тэлтрүүлж байна. Ганц шонол хөдлөө шулан болно гэдэг шиг ёо. За. За, одоо хэдхэн секундын дараа 6 5 4 3 2 1 0. Окей. За. Steal steal. Өө гарцаа хөөе. Ямар зэвэн те. Яа.